Монгол улсад маш эрэлттэй нэг шинэ ажлын байр нэмэгдсэн байна. Ямар одоогоор энэ ажлын байрн дээр байгаа. Гэхдээ мэдээж цаашаа нэмэгдэх боломжтой. Хэдхэн 7 хоногийн өмнө энэ 17 хүн Япон улсад суралцаад эх орондоо ирсэн байгаа. За тэгээд ирсэн үеэр нь Удан Монгол гээд хүүгийнхаа сургуулийн ангийнхан хамт олонтой бид нэр очиж уулзсан. JICA Монгол гэдэг байгууллага орох гэж байгаа. Монгол дахь төлөөлөгчийн газар. За манай хүүгийн ангийн багш. Бүрэгдэв. Энд тамирын багш. За. Японы багш Обим Цалана. Аа за. За өнөөдөр энд нийт хэдэн хүүхэд ирсэн байгаа вэ? 11 хүүхэд. Хатан ирсэн байна тий. Японы сургуульчид бүгд Японд орж байгаа шүү дээ. Өнөөдөр Японы шалгалт авна. Гүнжээ ангийн дарга. Аа, тэлцэлээ. Анга бацдаг. Аа, гүнжээ ангийн дарга юм шүү дээ. Оо, бацдаг гоо. Таны ангийн хэн бацдээ? Манай ангийн гоо багш. Тэмбэнөө. Шингээд хүүхдүүдийг танилцуулчихлаа. За. Энэ хараа Уутан Монгол сургуулийн 10А ангийн 11 сурагч, 2 багштайгаа ирсэн байгаа. Багштай. Тийм. Ангийн багш болон Японы хэлний багштай хамт ирсэн. Манай хүүхдүүд болохоор Японы хэл бас ордог учраас Японоор ойлгоно тийм. Бас Японы хэлний багш нь байгаа бас. Тийм. Японы хэл ойлгож байгаа тийм. Ойлгоно тийм. Японоор тэгвэл Японд. За тэгээ одоо JICA-гийн маань одоо дараа өөрийгөө танилцуулнаа тамиртай. Самбайчгаано намайг Яшимура гэдэг би JICA-д Монгол дахь JICA гэдэг төлөөлөгчийн газрын урлагч дарга юм байна. Монгол хэлээр одоо 4 жил байна. Өнөөдөр ямар ч байсан цаг гарган президент ирсэндээ өсөж баярлаа. За тэгээд энэ шинэ ажлын байрыг хэлхээс өмнө нэг зүйлийг товчхон тайлбарлах хэрэгтэй. А тэгэх юм бол энэ ажлын байрны хэрэгцээг улам илүү ойлгох болно. Монгол улсад ажил хийх боломжтой хөгжлийн бэрхшээлтэй 90,000 гаруй хүмүүс байдаг. Энэ хүмүүсээс 20,000 орчим хүмүүс нь ажлын байртай орлоготой. Харин үлдэгдэл 70,000 нь ажлын байргүй байгаа. Тэгэхээр миний яриад байгаа энэ шинэ ажлын байр нь ажилд орж чадаагүй байгаа, ажилд орох хэрэгцээтэй байгаа. Энэ 70,000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг ажилд орохт нь чухал нөлөөтэй шинэ ажлын байр байгаа. За тийм болохоор төвшөөг төр ярилцаад нэг ч гэсэн хүүгийн маань Ази ууд сургуулийнхан нь ийм шинэ ажлын байр гарсан байна, байдгийн байна гэдгийг мэдээсэй гэж бодоод бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ямар тусламж хэрэгцээ байдгийг ойлгоосаа ирээдүйд хамтдаа ажиллах юм бол илүү мэддэг байгаасаа гэж бодоод хамтдаа явсан. За одоо харин ямар ажлын байр вэ гэдгийг тайлбарлая. Энэ хүн бол Deep Hub 2 төслийн дэд дарга Исобе Йоко. За манай төсөл бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр ажилладаг төсөл байгаа. За энд сууж байгаа манай хүмүүс маань төрөл бүрийн одоо салбарын төлөөллөлүүд байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэн бүх хүмүүстэй адилхан байх ёстой. Та бүхэндээ адилхан гадагшаа гарч гоё хоол идэж, бас гоё үзвэр үзэж, зугаалж одоо сайхан цагийг өнгөрөөх ийм эрхтэй хүмүүс байдаг. Deep Hub 2 төслийн хувьд бол 2021 оноос хэрэгжиж эхэлсэн. Энэ маань болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэн бусдтай адил одоо татвар төлөгч бай, хөдөлмөр эрхлэдэг хүн бай, хөгжлийн бэрхшээлтэй иргэнд ажил олгоё гэсэн ийм одоо тогтолцоог Монгол улсад хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Энэ хүмүүс маань job coach буюу ажлын байрны дадлагжуулагч гэсэн ажил мэргэжлийн хүмүүс байгаа. Энэ ажил мэргэжил маань 2021 онд анх Монгол улсад үндэсний ажил мэргэжлийн жагсаалтанд орж явсан. Одоо эмч, багш, инженер гэдэгтэй адилхан. Бэрхшээлийн онцлог өөр байдаг болохоор бэрхшээлд нь одоо тохирсон тохируулга гэж одоо сүүлээд ярьж байгаа тийм. Тэр тохируулгыг одоо хийгээ явах юм бол бүх хүүхэд одоо нэг доор одоо үеийнхийнхэн дуудаа одоо сурах боломжтой гэж үздэг байж байгаа. Гэхдээ магадгүй одоо саажилттай хүүхэд байдаг гэж бодоход ингээд гар нь ингээд бичиж чадахгүй байх юм бол тийм ээ бичих одоо ямар боломж байна. Заавал одоо дэвтэр дээр бичнэ гэхгүй компьютер дээр бичих гэдэг юм уу тийм. Энэ боломжийг бүрдүүлээд өгөх юм бол бүх хүүхэд одоо ижилхэн сурч чадна гэдэг юм зарчмыг ерөнхийдөө баримтлж ажилладаг байж байгаа. Тэгэхээр нөх хүчний бэрхшээл гэдэг бол ердөө ялгаатай байдалтай түнэс яг л ижил хүн шүү дээ. Тэгэхээр яг л нөгөө ижил төрсний хүүхдтэй харьцаж байгаа шиг ямар ч ялгаагүйгээр нийгэмс одоо бүртээмжтэй байдлаар бүхий л үйлчлэгээ, бүхий л оролцоо, бүхий л одоо харилцан хандлага бүгд ижилхэн байх ёстой гэдэг одоо зүйлд хүрэхийн төлөө энэ төсөл маань хэрэгжиж байгаа. Ялгаагүй л ажил хийдэг, ялгаагүй сонгон шийдвэртэн оролцдог. Хүчний бэрхшээл гэнгүүт хит хайрлагдсан мэдрэмж төрүүлээд тэ. Эвэн нөгөө хүчний бэрхшээлтэй гэдэг. Гэтэ энэ хайр маань эргээд нөгөө хүүхдүүдээ би дутуу юм байна гэдэг мэдрэмж төрүүлчих үйдээ тэ. Эргээд нөгөө хүн өөртөө ингээд мотивац өгч чадахгүй, ажлын байранд өөрийгөө бэлтгэхгүй тэ. Бусдаа энэ төрөө одоо өрсөлдөхгүй тийм байдал хүрчих үйдээ гэдэг хандлага байгаад байгаа байхгүй. Яг энэ одоо мэдрэмжийг Японы сургалтын хүрээнд бүтэн авчихсан. Яавал бид нар одоо тэгшэртэй байх ёстой. Яавал хүртээмжтэй байх ёстой гэдэг нэлээд үндэслэлтэйгээр логиктойгоор яаж хийх ёстой гэдэг суралцсан юм гой суралт болж чадсан байгаа хэрэг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд яг ажил олдсон яг боддоор өнөөдөр хэр байгаа юм. Яг хүүхдүүд байгаа болохоор би айгүй энгийн байдлаар тайлбарлая тий. Одоо аж ахуйн нэгж байгуулах нь яадаг вэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүнийг ажилд авах хэцүү байх та. Хөгжлийн бэрхшээлтэй хүнтэй яаж ажиллахаа би мэдэхгүй байна гэдэг ийм асуудал тулгардаг. Эсвэл одоо оюуны бэрхшээлтэй, сэтгцийн бэрхшээлтэйг бүр айдаг тий. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийхээ хувьд болохоор энэ байгууллагт яавал ажилд ордох юм болоо. Эсвэл би өөрийгөө ажиллах боломжтой гэдгийг бас мэддэг. Ажлын байрны дадлагч бидний хувьд болохоор энэ хоёр хүнийг хооронд нь холбоод одоо гүүр болж ажиллах тэр хүмүүс ахгүй. За одоо хөгжлийн бэрхшээлтэй хүндээ бол чи энэ байгууллага ийм журмаар ажиллах юм тий. Гэхдээ чи энийг чадахгүй ч гэсэн чи ингэвэл чи энэ байгууллагт ажиллаж чадна шүү гэдгийг итгэлээ нөгөөд аж ахуйн нэгж байгууллагт болохоор одоо таны энэ ажил дээр жоохон ийм өөрчлөлт хийчихвэл энэ хүн маань ажиллах юм. Одоо жишээл аутизмын хүрээний аутизмтэй залуу бай гэж үү. Цагийг маш сайн барьдаг. Бүр юм болгоныг маш нарийн хийдэг. Юу гэж хэлсэн бүгдийг хийж чаддаг. Гэхдээ тэр хүн тэр байгууллагт ажиллахад нэг л хоорондоо ойлголцохгүй. Тэгэхэд Японд дээр сая миний оцсон жишээн дээр тэр хүний одоо цагийг барьдаг гэсэн тэр шин чанарыг нь ажлынх нь хийх ёстой өдрийн цагийн 5 минутаар ингээ бүгдийг нь хуваарлаад өгсөн байгаа байхгүй. Одоо 5 минут дотор юу хийх юм ингээ өгсөн. Тэгээ нэг цагийг яс барьдаг хүн чинь яг тэр ингээ хийж чагаасан. Тэгэхээр бид нар job coach гэдэг маань ийм хоёрыг холбогддог ийм гүүр хүн шүү л гэсэн байдлаар ойлгож хэлээ амрах. Юу юм бэ? Тэгээд дээрээс нь яг нэг яг ажилгүй байгаа хүмүүсийг уулзаж ингэ зурчлах байгаа юу? Тэр хүмүүс өөрсдөө итгэлтэй ажилд орё гэж эрэнгүүт нь зурчлах байгаа юу? Яг нөгөө хөгжлийн бэрхшээлтэй яг нөгөө гэртээ сууж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо сая хэлсэн яармаг өдөрлгүүдээр бол татаж одоо оролцуулах. За мөн нөгөө төрийн байгууллага учраас төрийн байгууллагаар хөдөлмөрийн биржүүд байна, хоёрын биржүүд байна. Тэднээрээ бас дамжуулан ажил зуршлах боломжтой. Хөдөлмөр эрхлэх боломжгүйгээ яах юм бэ те? Бид нэрийг хөдөлмөр эрхлэх сургалтанд бас хамруулад гэрээ байгуулад, байгууллагатай гэрээ байгуулад, хамруулад ингээ явах сургаад ажлын байран дээр нь тасан зохицуулаад ингээ явах боломжийг бол бүрдүүлээд одоо ажиллаж байна. Хөдөлмөрийн биржүүд бол яг энэ ажлыг бол өмнө нь ингээ хийж исэн. Одоо шинээр орж ирж байгаа гой давуу тал нь юу вэ? Бид нар ажилд оруулаад бидний ажил дуусна. Одоо харин бидний давуу тал нь өнгөл яг job coach-нар энэ хүнийг одоо тийм ээ 3 сар 6 сар бүтэн жил магадгүй 2 жилийн дараач ажил олгогч ажилтан хоёрын хооронд асуудал үүссэн шүү дээ тийм ингээд тэр үеүдд нь очиж бид нар дэмжлэг үзүүлдэг л гэсэн. Тэгээ Японы нэг айгүй гоё жишээг харлаа бид нар очиод ингээд туршлага судлаа явж байхад Nisei Innovation гэдэг компани байгаа байхгүй тэр болохоор тусгай охин компани гэдэг даатгалыг тэгээ тэнд ингээд нийтдээ 408 хүн ажиллаж байгаа юм. Тэрний 350 нь 6 нь хөгжлийн бэрхшээлтэй ирэх юм байна. Бүр ингээд яг нэг хүн бүртээ зариулаад ингээд ажлын байрны тохируулга хийчихсэн. Тэгэхээр бол маш их амжилттай ажиллаж байгаа юм бас жишээнүүд бол дэлхийгээр бас дүүрэн байгаа юм байна. Тэгээ энэ төсөл орж ирж байгаа нь бидний хийдэг ажлыг үнээр гоё системчлээд өгчөж байгаа гэсэн. Сургалт зөвлөгөө нэг Японоос гоё сурсан зөвлөгөө ингээд хуваалцах боломжтой шүү дээ. Бүр нээлттэй. Манайд бас надад бас нөгөө хөгжлийн бэрхшээлтэй юм илүү хөгжөөд байхгүй. Тэр хөгжийг ажилд оруулах гэдэг энэ сургалт төсөв гэж гэдэг юм те. Тэр нь ерөнхийдөө нэг зөөгч юм уу зөөгч их бас нөгөө хүмүүст аяга харилцаад хэцүү учраас нэг цэвэрлэгч угаагч нэг тиймэрхүүл ажлууд болдог байхгүй. Ер нь ингээд те ийм хөгжлийн бэрхшээлтэй хүнд нэг ийм ажил тохирно гэсэн юм байдсан болов гэж судалсан чи тэр чинь болохоор хүний эрхийг зөрчиж байгаа асуудал юм билээ. Мэдээж тэ энэ хүн чинь угаасаа бүхэл юм дээр нээлттэй байх хэрэгтэй. Намайг жишээ нь чи багш хийж болохгүй гэдэг хязгаарлах юм бол болохгүй шүү дээ тий. Яг тэр шиг юм билээ. Ажил хийх бүрэн боломжтой хүмүүс гэсэн юу ч хийх боломжтой. Гарааны бэрхшээлтэй хүмүүс компьютер дээр бидрээс илүү ажиллах боломжтой. Deep Hub 1 гэдэг төслийн үеэр 4 жил хэрэгжихэд бүрэн харааны бэрхшээлтэй Японы JICA-гийн мэрэгчлэн манай төсөл дээр Монголд амьдарч ажиллаж байсан. Бид нар бол хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг өөрийн өөрчлөлт биш, хөгжлийн бэрхшээлтэй иргэндээ тохирсон орчныг бий болгох гэсэн энэ үзэл баримтлалын хүрээнд төсөл хэрэгжүүлдэг. Өнөөдрийн одоо бичлэгийг үзсэн хинийгээ хөгжлийн бэрхшээлтэй хүн байлаа гэж бодоод тэр хүн ингээд би ажилд ормоор байна гэж боллоо гэд хаашаа холбогдох вэ? Одоо ерөөхдөө улсын хэмжээнд ерөөхдөө e-job гэдэг нэг систем төвтөрсөн байгаа. Тэрэн дээр бол хувь хүн болоод байгууллага тийм аль талаасаа ингээд нэвтэрч орох бүрэн боломжтой гэсэн. Тийм хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн өрхийн газрын хөдөлмөрийн биржид бас хандаж олно. Тийм 11 дугаар аралтай тийм. Бүх аймаг дүүрэх хөдөлмөр халамжийн ажилтнууд байгаа байхгүй юу? Тэр хүмүүсээс ингээд дамжуулаад бид л ингээд ирэх. Зүгээр хандах сувг олон байгаа юм. Тийм маш олон байгаа шүү. За маш баярлалаа. Энэ төслийг хэн хэрэгжүүлв? JICA Монгол дахь төлөөлөгчийн газар Монгол улс дахь хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, тогтолцоог бэхжүүлэх төсөл. Дому миасан, конничива, JICA Монгол зөвшөөрөл анашида томошимасу. За бүгдээрээ сайн байцгаана уу? Миний нэрийг Шида гэдэг. Тэгээд JICA-гийн Монголд төлөөлөгчийн газар ажилладаг хүн байна. OUISЭT гэдэг дэлхийн улс орнуудын нэгддэг олон улсын байгууллага байдаг юм байлээ. Тэр нь болохоор дэлхийн 38 орн нэгдсэн байдгаас нэг нь болохоор Япон улс байсан. Тэгээ энэ орнууд болохоор хоорондоо мэдээлэл санал бодлоо солилцох байдлаар дэлхийн эдийн засгийн хөгжлийг хангах, гадаад худалдааг чөлөөлөх, хөгжиж байгаа улс орнуудад дэмжлэг тусалцаа үзүүлэх зэрэг ийм үйл ажиллагаануудыг явуулдаг юм лээ. За тэгэхээр Япон улс бол JICA олон улсын хамтын ажиллагааны байгууллагаараа дамжуулаад Монгол улсад төсөл хөтөлбөрүүдэд хэрэгжүүлээд 25 жил болсон гэсэн үг. Сая танилцуулсан ерөнхийдөө ингээд нэг базаад товчхон танилцуулчлаад тодорхой ойлголт авч чадсан болов. За тэгээ бас дараадаа хэрвээ илүү тодруулж мэдмээр байна, асуух юм байна гэвэл хизээч хамаагүй манай улс төр ирж болно шүү. Товчхон хэлэхэд манай JICA гэдэг байгууллагын зорилго бол Монголын эдийн засаг юм уу нийгмийн хөгжлийн төлөө монгол хүмүүстэй цог хамтран үйл ажиллагаа явуулах тийм байгууллага гэж ойлгож байна. Одоо бараг 25 жил манай салбар нэгэд 25 жил болж байгаа. Мэдээж 25 жилийн турш хийсэн бүх төслүүдийг нэрлэн гэвэл энэ бичлэгт багтахгүй байх. Гэхдээ монголчуудын сайн мэддэг хэдэн төслүүдийг дурдах юм бол Йений хөнгөлөлттэй зээлээр олон улсын шинэ нисэх онгоцны буудал барих төсөл. Гүр. Наны гүр гэдэг. Ямар сар биш харин маш төгсөн байна. Нарны гүр юм уу? Тийм нарны. Яг таалаа. Бидний сайн мэдхээр нарны гүрийг буцалтгүй төсөлмжээр барьсан. Ковидын үеэр эхнийрээ эмэгтэйчүүдийн үндэсний төвд яралтай төргийн тусламжийн машинууд яралтай тусламжийн багцууд тоног төхөөрөмжүүдийг нийлүүлсэн байдаг. Сайн дурын гишүүн илгээх хөтөлбөр гэж байдаг юм байлаа. Тэрнийхээ хүрээнд болохоор Японы мэрэгжсэн одоо мэрэгжилтнийг Монголд тухайн салбарынхан байгууллагад ажилуулад одоо Монгол Японы хооронд мэрэгжлийн туршлага солилцох, биенээсээ суралцах тэр боломжийг бас гаргах юм билээ. Дөрөв ингээд чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгааг би сая 3-ыг танилцуулсан. Одоо дөрөвдөх нь буюу өнөөдөр миний онцолж байгаа нь болохоор техникийн хамтын ажиллагаа буюу энэ дотор нь багтаж байгаа ямар төсөл вэ гэхээр өнөөдөр яриад байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажлын байранд зуучлах. Тэгэхээр энэ бол одоо энэ чиглэлийн хамгийн сүүл жишээлбэл хийгдсэн нэг төсөл нь байна. Борантиа катудона ни ва донаяна монока аримасу ка? Тэр өдөр ирсэн хүүхдүүдээс нэг нь ч болсон хүүхдүүдэд олон улсын байгууллага хэрхэн яаж ажилдیں۔ Олон улс бэбинийгээ ер нь хэрхэн яаж дэмждгийг өөрийнхөө ирээдүйд сонгох мэргэжил дээр олон улсын байгууллагад ажиллах нь ямар юм бэ? Ер нь энэ шинэ ажил мэргэжлийн салбаруудыг сонирхох, харьцуулах юм боломж гарсан гэж итгэж байгаа. За баярлалаа. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол JICA Монгол дахь төлөөлөгчийн газрын аль бисны Facebook хуудас болох JICA Mongolia Facebook руу зочилж болно. Эсвэл JICA Deep Hub 2 хөшлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлийг дэмжих тогтолцоог бэхжүүлэх төслийн Facebook хуудас руу зочилж болно. Одоо таны иргэн тойронд хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаад ажил олохны шаардлагатай хэрэгцээтэй байгаа бол энэ бичлэгийг заавал үзүүлээрэй. Учир нь энэ бичлэгний дээдлийн тайлбар дээр яг ажилд орохын тулд зуучлаж өгөх тэр хүмүүстэй холбогдох бүх мэдээллийг бас тавьсан байгаа. Энэ бичлэгийг та бүхэн маань нийгмийн хариуцлагын хүрээнд иргэн тойрныхоо хин нэг нь бас тус олж магадгүй гэд шеэрлээд өгөөрэй.